Үгээрээ. Би бүр амар сэвэрч. Би ашиг. Тийм үү? Одоо ихэд бэлдсэн юм уу? Тийм. Аягныхаа яс хөвлөч одоо бодвол Танил хоолой дугаа 256 бол хангалттай гэх. За ингээд одоо бид хоёр бусдуулаа хүлээгээд байж байна. Тэгээ сайн үгээрээ. Тогтоон бит хоёр хоёулаа амар ихт ирсэн. Тэг. Одоо ингээд бусдуудаага ирэхээр бичлэгээ явуулцгаая. За ингээд орсон байна. Бид нэр зарим дээр ирээд Тэр хоол хоолндоо орох байж байна. дараа талд унтсан байна яаш. Амар их унтсан. Би унтаж чадаагүй. Би ямар ч юм унтаагүй царайтай бац. Бид нэр бүр ингээд унтсан царайтай. Нүүр байна гин. Орон морон хөл бадараад сэлэр үж. Ингээд бүгд унтсан хүмүүс нь юм байгаа. Би бүр унтаагүй ч амар хөвцөө. Тийш дэлгүүрээр гаргаж таа. Аа, тэнд дэлгүүр байдаг болсон шүү дээ. Байдаг гэсэн шүү дээ. Үгүй, тэнд жижиг байдаг байсан байхгүй дэлгүүр нь. Энд олцсон гэж. Үгүй үгүй байсан. За ойлгоо манай юу Мишель ингээ даруй даруй дээр иж хоол иж үзээгүй л байгаа. Уучлаарай, би бол амар их явдаг. Тэд эн чинь зүүн байсан бохгүй юу? Байд юм аа. Байдаг байсан. Байдаг байсан. Байдаг. Тий. Би зүүн 8. Зүүн 8 сард ирэхдээ энийг авсан л та. Соёлын тогтол. Соёлын сок, шок. Шок. За ингээ манай тоолонд орж байна. Тий. Зүгүй гэж авсан юм уу? Энд явж байна. Дөлгөн жаргалаа. Дөлгөн жаргал чөтгөр шүнжэнгөө унтаагүй тоглосон шиг тэгээд нойргүй Одоо явж ингээд байгаа. нойргүй ингээд. Мишель нөгөө дөөг санаа тавих гачид мэдчихэж байгаа. Иймэрхүү л энэ да. Ой амар салаад байна. Тэн сүлдээ бол тий. Хогоогоо гаргах гэж байна. Энэ миний суудлыг булаац чадахгүй. Миний суудлыг булаагаас Нөө манай төөгнөө соёлтой хүн болоод игчтэй ах захаа үнэлээд саналаа тавиад өгцөө. Тий. Мишель сад надад салаад. Мишель бол зодож авсан байгаа. Гэхдээ Ах захтаа бол надад салаад байдаг ч. Яг эсэргээрээ шүү бодоо. Өөхөө. Тэгэхээр хийж байгаа зодод. Тэр наа. За бүгдэнд нь орой мэнд. Бид нэр одоо Гоолт аймгийн постн дээр ирсэн байна. Амар хүтэн байна. Амар хүтэн байна. За тэгээд шөнийн шөнийн турш ингээ аян замдаа явж байхад та хоёрыг хурлаа. Тэгээ чимээ сайхан юм чинь аа. Бичээд юм. За баярлалаа. Бид нэр одоо Баян онгор өнгөрөөд явж байна. Одоо тийшээ манай тэргүүн байна. Эндаа ч харагдахгүй байна л да. Тэгээ ямар тааш таалалж ийн та нар лөө. Би бас шилгүү. За хоошоо явцгаая. Манай урд ингээ гурван эмэгтэй байгаа. Ясан ч яах вэ? Сайн уу гэрээ хай блог. Сайн уу. Эндаа ч харагдахгүй байна. Гэрэл байна уу? Гэрлээ төрсөж байгаа. Чай блог. Хай блог. чи юу бэ юу. Одоо шижээс хүрсээр л. Сайхан амарсан багтай юу? Үүнд ингээд манай хүн унтцیں۔ Энэ сая цаашаа би ингээд гутлгүй байдаг шүү дээ. За сайн уу гэрээ. За наашаа хараарай. За эндээс ч гэсэн гоё харагдахгүй л. Харагдчих байна чи. Миний өвсөн таллагдаад авах юм. Гоё байна. Амар гоё. Би дөөгийг зансан. Дөөг намайг сэрээсээ. Хоороо авч байгаа. Би цаваадаас замдсан. Унтж байгаа юм шиг болоо унтахгүй байгаа болохоор амар ядраад. Ой, таараад байна. Хоёр газар. Унтжаахт шээс хүрсэн. Одоо ч шээс хүрсээр л. Нэ шийж аваагүй. Дараад ингэний хүмүүс Зарим хүмүүс шийдвэр шүүд бизнес байгаа гэсэн. Хичээл унтаа гэж. Энэ ховдод ингэдэг үстэй. Хай vlog. Чи харагдахгүй шүү дээ. За хай vlog. Манай юм уу чи? За за. Бид гурав ингэ сэрүү яваад манай хідэн таад. Эжи би ингээд бид гурав ингэ унтаж чадахгүй. Гурлаа ингээд Сүлдээ чиний нэртэй дэлгүүр байдаг юм биш тоод. Хилибал юмэрэл явж ин та. Ингээд Нархны номын За бид нэр одоо ингээд сансар дээр ирж байна. За ингээд мэдлээрээ. Сайн уу гэрээ. Өглөөний минь, өглөөний минь. Өглөөний минь. Сайхан амарсан уу? Юу гэсэн үг юм бэ? Сайхан унтцаас нуу би л унтсан. Бид хоёр огт унтаагүй шүнжэнгөө юм яриад. Бас юу ярьсныг яриад яах вэ? Тий юу ярьсныг яриад яг хувц авдан жаргалаа бах ярьлаа. Бид хоёр амар унтаглаар амар гоё юм. Юу гоё юм би яг. Би бол онлайнгүй ойлгомжтой хийж ингэж үзсэн шүү дээ. Бид хоёр бүр за за юу ярьсныг хэлээ яах вэ те? Одоо ингээд сансар дээр ирсэн. Шил мэлгүү царай яг. Тийм угаасаа ингээд шампирсан байгаа. Амар даарчин гар амар биерч байгаа учраас ингээд баяртай. Би юу? Миний нүрийг өвчөд ирсэн баг гэж. Би нэ Замаарсан болохгүй. Нөө Бид нар ингээд манай гурван толгой, гурван галиа, дэд тэргүү дөлөн жаргал, нарийн бичиг Мишель гэсэн гурван бүрэлдэхүүнтэйгээр байна. Жохон арчаатай. Тийм. би чамайг одоо бодлоо яриад цагаан ярьдаа шүү. Галиа нашаараа. Ямар хэцүү зүгээр чи чи. Авчаад байсан миний боор юм уу те? Зүр энэ зүр блог нь сарах юм. Өөр хааж явахгүй. Хальт оруулаад гарна. Хоёроос арчаатай бол асууж байгаа манай дэд дэргүнгээ оруулж байгаа гэсэн. Аминдаа арчаатай Тэр тэр хүн дөрвөн жаргал. За чи нөгөө юу? За бид нар одоо ингээд хаамлын имэйл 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 орож байна. Манай хүүгүүд тэндээс ирж байна. Насаараа. Ана. Амт та ийс үү ярьдаа. Тэгээд амар нойр хүрээд унтаж чадахгүй яваал байна. Хэдүүлээ юу яах гэж байна. Одоо шууд татвар очих автобус ирэх байгаа. Одоо бид нэр ингээд хаашаа явахаа ярилцаад зогсож байна. Хоол идье гэхэд. Хоолн дор юу? Сансар дээр олддоггүйсэн. Тийм шүү дээ. Хоол идье гэхэд. Энэ гоё хоол юу? Одоо цаг 12:21 болж исэн үү? Нэгдсэн мэдчихэ оруулаа. Өдрөөр оруулах гэдэг. За бид нар одоо ингээд Улаанбаатар гацуураа засчих. тав таваараа Гацуураа засчих. Одоо буур руу орж аваад дэлгүүр рүү амар гоё явж байна. За одоо ингээд бид нэр буудал хайгаа явж байна. буудал хайх зөө. Буудал хайх хөвгүүд алдсан. Манай хөвгүүд хаагур байгаа бөө мэд. Охтууд нь ингээд Чүү орцсон тэхүү. Буудалд орцсон байгаа тэхүү. тэгээд бид нар буудал хайсан бол буудал олдохгүй байна. Тэгээд хөвгүүдээ алдсан охтууд нь бат. Үс гизгээ угаамаар байдаг. Тийм одоо тэгээд тэгээд уучраа олчоод явъя баяртай. Бид гурав хоолоо аваад жаал явж байна. Миний үсээр Тэр оронд дөөгийг хутгалж байна. Энэ нөгөө жижиггүйсэн чи багтаамж нүрхгүй юм. Дүүрхгүй байгаа. Тэгээд буудлын руу яваад тэгээд уулзцаа юм ба штэ. Аа буудлын нь олчихсон учраас ок. Одоо буудалд очиод хоол. За бид нар одоо ингээ буудалд ирчихсэн байж. Одоо хөвгүүдийн маань өрөө энд байна. Өө тийм байхгүй, тийм байхгүй, тийм байхгүй. Тийм том ажил тийм. Өө марк дүүрсэн, дүүрсэн. Дүүрсэн дүүрсэн. Мишэлээ баяртай. Минийхийг салгаад байгаа. Найзуудтай. Салж юу? Салсан. Өө давраалтай. Найрцын дээр алам. Би өрөөндөө нэ та нар гарч байна. Одоо ингээ манай 5 цаг хүртэл гараад явах байж байна. Маш бүтээр л юм. За манай охтууд одоо үс үсээ угаагаа жоохон царай орчоод одоо явах гал байж. Одоо яг Орж ил та. Тэгээ би залах чи орж. бид нэр одоо ингээ яваал байна. Явж гин. Энэ бүх влог нь хоёул ороод тах юм. Хоёлаа л угаасаа болоо гэх юм. Манай төсний яасан бэ? Бос нь яава. Би намайг хүмүүс хараад амар гайхаж байгаа. Энэ ямар амар гэж. Би бас чуулганаар яг ийм байдалтай гоё гэж бодоод байгаа шүү дээ.